BTF компанийн Adidas, Crocs, Levi's, Jack Wolfskin, Reebok брэндүүдийн Монгол дахь албан ёсны дистрибьюторлээ. Тус компани хамт олон дөрөвдөг жилдээ Black Friday буюу оны эцсийн хамгийн том хямдарлаа 12 дугаар сарын 4-ний өдрөөс 7 хоногийн хугацаатай зарлалаа. Өмнөх 3 жилд бүх бараагаа 50% дээш хямдруулдгийг үйлчлүүлэгчд мэдэх болсон тул энэ жилийн хямдарлыг олон хүн хүсэн хүлээж байна. Европын номер 1 аяны брэнд Jack Wolfskin, джинсний анхдагч бөгөөд шилдэг брэнд Levi's, Америкийн гутлын брэнд Crocs, фитнесийн номер 1 бренд Reebok, спортын шилдэг бренд Adidas брендүүдийн оригинал бүх бараг үндсэн үнээс нь 50-70% хямдруулан авах ганц боломжийг битгий алдаарай. Монголчуудын дуртай цөөнгүү брендүүдийн бүх бараа 50-70% хямдарч байгаа. Энэхүү хямдралд та бүхнийг урьж байна. Бодит үн өргөн сонголт та бүхний хүсэн хүлээсэн бараа энд байна. Black Friday хямдрал 3-4 хороолын Adidas, Reebok дэлгүүрүүдэд, Хүннү Молдах, Crocs, Levi's, Reebok, Jack Wolfskin, Adidas дэлгүүрүүдэд мөн улсын дэлгүүрийн зүүн талд байрлалтай Adidas дэлгүүрт 12 дугаар сарын 4-өөс 11-ний хооронд болж байна.